завь тогтмол усанд 20 м/с хурдтай явдаг. Тэгвэл уг завь урсгалын хурд нь 6 м/с байх голын урсгал сүрж 5 минут явахад хэдэн метр замд тулах вэ гэсэн бодлого өгдөг. За завь бол тогтмол усанд 20 м/с хурдтайгаар явдаг. 20 м/с. Голын урсгал сүрнө гэхэлэр гол нь яг урдаас нь чилээд урсж байгаа гэсэн үг. За энэ тохиолдолд болохоор урсгалын хурд нь өөрийнх нь урднаас хасагдана. 6 м/с. Тэгээ завь өөрөө тогтмол усанд 20 м/с хурдтай явдаг боловч урсгалын хурд нь хасагдахаар 20 м/с хасах нь 6 м/с буюу 14 м/с хурдтайгаар л явж чадна гэсэн үг. Урсгал сурж байгаа тохиолдолд өөрийнх нь урднаас урсгалынх нь урдыг заавал тооцох ёстой. Тэгэхээр 1 секундэд 14 м л дуулна гэсэн үг байна. За ийм хурдтайгаар 5 минут явна гэж. За 5 минут гэдгээ бид нэр энэ нэгштэйгээ тааруулахын тулд 5 минутаа секунд руу шилжүүлнэ. 1 минут нь 60 секундтэй тэнцүү байдаг учраас 5-ыг үржих нь 60 буюу 300 секунд. 14 м/с хурдтайгаар 300 секунд явна гэхлээр нийт туулсан зам нь болохоор 4200 м зам тулахна. За 4200 м гэдгээ 4 км 200 м гэж бас бичиж болно. За гол анхаарах зүйл бол урсгал сүрж явж байгаа тохиолдолд тогтмол усанд хурднаас нь урсгалын хурдыг тооцно гэдгийг анхаарч аваарай.